Сайн байцгаана уу? Телевизээ үзэн суугаа эрхэм хүндтэй үзэгчид та бүхэндээ энэ өдрийн төмөн амгалныг айлтгая. Сайн байцгаана уу? Ахуй талбайд морлын саасан эрхэм хүндтэй зочид хүндэт үзэгчид та бүхнийг баярлан угтаж байна. Ухаант бууралцуудын оюун шингэсэн урдын улбаатай үнд уламжлаа Эрдэнэ сувчийг хэлхэн мөн одоо өвгдийн сургаалаа хүндэтгэн дээдэлдэг эрхэм түмний маань гэрийн хойморт тайлан багтдаг аман сургаал ширэс нэвтрүүлгийн маань 10 дахь ээлж одоо эхэлж байна. Ардын аман сургаалын анбад далайгаас шүүсэн бэлэг цэцэн өгсүүд маань бидний амьдралын бүтэн жаргалын төшиг болон эртний хүмүүсийн эрхэм туршлага, үзэл санаа, хайр сэтгэлийг тусгаж өөрийн гэсэн сурган хүмүүжүүлэх, онцлог шинжийг хатгалан үлдэсэн нь төгөөндөлгөрж, төгөлдржин хөгжихийг дагалдан сайн сайхны нийгмийг бүтээхийн нэгэн хэлбэр болсоор ирсэн юм. За ингээд хүний нэг нас олон үеилэлд хуваагдаж мөн одоо адил босоо цаг хугацаанд амьдралын өвгтөл бүхэн нь өөр байдаг нь үнэтэй. Тэгэхдээ бид эрднээсээ аваад амьд яваа цагта ажил үйлс босгож алдар нэрээ мөнхөлж төрдөө хүндтэй түмэндээ төшигтэй явахын амьдрахын үзэлтийг ардынхаа аман сургаалаас өвсний учир өдлөө насныхаа утга учирыг бүтэн ухаарж ахмадаа хөндлөж нялхсаа хайрлахын сайхан заншлыг бүтээсэн байдаг юм. За эрхэм хүндэт үзэгчтэй манай нэвтрүүлэг аман сургалын талаар мөн тэрчлэн одоо хүний нэг насны үеилэл шат дараалаад ингээд англи хувааж өргөлжилж байна. За жорсол ёсороо манай ахуй талбайд үзэгчдийн төлөөлөл маань 5 баг болоод нэгэнтээ суудсан байна. За та бидний мэдээжээр одоо нэвтрүүлэг маань өргөлжилээд хүний одоо нэг насны хамгийн үнэтэй цэнтэй өтлөө нас эрүүлэнх зол жаргал гээд хурж ирж байгаа шүү дээ. Харин тийм ээ, манай нэвтрүүлэг бол одоо хүний нэг насны үе шаталсан цаг дараагаар хэдэн хугацаанд хуваагдаж, за тэгээд хугацаа болгондоо бас хүний ухаарлыг хүндсэн, хүний сэтгэлийн сайхан боддыг хөврүүлсэн хэм сайхан нэвтрүүлгүүд болж өнгөрлөө. Тэгээд энэ дугаарын хугацаанд бид бол бас хүний өтлөө насны нэг насан туршдаа цуглуулсан хамгийн одоо нандин эрхэм зүйлүүдээс, за тэгвэл нэг насны тохой эрх зүйлэлтэй хамаатай энэ сайхан амьдралаас олсон амьдралын үн цаныг мэдэрсэн, ойлгосон ойлголтуудыг харуулсан сайхан аман сургаалуудыг бас дурдж ярих болно. Тэгээд манай хэдэн багийнхан маань бас сайхан бэлтгээд байж байгаа шүү дээ. Хүүхэд багчуудын бишрэл хүндэтгэлийн бол ахмад мотон хүмүүс олон хэлбэрээр хүртэж болдгоо. Бичих соёлтой, аман соёлтой, ер нь аль нэгэн талаараа соёлтын насны үлэхэр хүндэтгдэг. Тийм болохоор 60 хүрч ухаан орн 61 хүрч үхэн гэдэг нь бол ухаан муутай голдуу одоо хөзөөд ухаардаггүй юм их хэлдэг болохоор ухаангүй байхыг, ухаангүй үтлэхийг их одоо хичээж ухаантай үтлэё гэж игж өөрийн буяа нэг насандаа одоо шаардаж шамдаж тэгээд өтлөө насанд орохдоо санаа амар игж байхыг хичээдэг. Яг бол одоо аман сургаалаар аман үлгэрээр хүүхдээ багаас нь сургадаг болохоор тэр хүүхдүүдийг чи игж сур тэгж сур гэж ба шаардах хэрэггүй. Аяндаан энэ бол дуурайлын хүчнтэй болохоор аяндаан тэгээд түүний дуурайж байдаг. Түүний дуурайгаад явж байвал түүний өжимсөн соёл мэдлэгийг өжимсөд энэ нийгэмд хэрэгцээг нь хэрэгжилж байвал тэр өөрөө омгшоод би их жаргалтай байна гэж боддог. Тэгвэл манай дугуйланд бол бичгэн найз байна. Энэ бичгэн найз бол нагцын төөхөн барах, эцгийн төөхөн дөөд Монгол. За тэгээд нагцын талын өвөг өмөх, эцгийн талын өвөг өмгөн бүр одоо томотны өмнөнд байгаа болохоор аяндаан аман үлгэр юм аман зохиолоор бол өөртөө нөлөөлөгдөг. Тэгэхээр доор жангарыг бол бараг үг юм уу бараг айлгууны тэр маягаар нэг бадаг юм уу хоёр бадагыг хайлж өгнө. Тэгвэл өрвөө найрт 6-7 наснда нэг хүүхдийн өрвөө найрт ороход бол дөөд Монголын өвөөнчтэй өөрийн өвөө нь бол одоо өрвөө найрын ерөөл хэлсэн. Тэгээд тэрний тэр үестэл аянда тэр чөөдлөж гин ч хөлөөгүй. Өөрөө л цэгэлсэн байгаараа одоо хэрвээ цээжинд нэг бадаг байвал нэг бадаг, хоёр бадаг байхад би бадаг гэдэг шүү дээ.
тэгээ та бүхэндээ үзүүлэх болно. За тэгээд олноороо хөөрхөн хүүдээ. За энэ сайхан бичхэн найздаа алга таашиж урам шагная. За одоо би Жангарын 12 баатрын Махтаали 2 бадгыг хаялья. За харагайла модон давшуурчин хангандахтан орваа гэнэл хараа ула Монгол чиний сон хайлдахтан орваа гэнэл сонортайла хоёр чихэнд сонсодл авахтун тунгаалаа сайхан ухаандан тунгаагаад л авахтун тогтоогоод л авахтун за хөсөнээс ахтуу болохула гадаадалыг өдөг чиний шалчгаа байсан чахтуу санжиг гэнэл галвар занмод чиний бургаа байсан чахтуу санжиг гэнэл. Багш нэг юм асууя. Мэдүү их сайхан Жангар хайрлаа штэ. Хэнээс сурсан? Манай сургуулийн тэр Жангарын Багшаасаа сурсан юм уу? За юу гэж ярьчваа? Утгыг нь олсон уу? Юу гэж хэлсэн? Ямар учир утгыг ярив энэ дотор? Энэ дотор одоо голдуу ихлүүтэй одоо Жангарын танилцуулна. За араас нь тэгээд одоо би сөдлөөгүй тэр нь одоо 12 баатрын нэг орн багтана. За ямар мундаг юм ба тийм ба. За тэгээд залгаад юу гинэ? Өрөөний ерөөл. За энэ бол дээд монголчуудын маань сайхан ерөөл юм байна тийм үү? За энэ хэн зааж өгсөн? Өвөө зааж өгсөн юм уу? За тэгээд сонсъё да. Өвөөнийхэн сайхан сургаалыг хэр зэрэг уламжилж чадж байгаа юм бол миний дөө. Алтан хачин тэнэгнэж ангар хонгор өрвөөж мөнгө хачин тэнэгнэж мөнгө насыг наслах болтох вэ. За Баярлалаа. ямар хөөрхөн юм. За тэгээд нэвтрүүлэг маань одоо ингээд эхлэнгүүтээ ингээд ийм сайхан хөгжөөнтэй болж байна. Энэ бол үнэхээр одоо энэ удааны манай энэ аман сургал гэдэг энэ 12 ширээс нэвтрүүлгийг эрхлэн мөн одоо зохион байгуулж байгаагийн бас нэг цаатах санаа учир гэж хэлж болно да. За сайн байцгаана уу? Ухаар амьдрах хүний хорваад хүн амьдралын урт айны өнгөрүүлэхдээ ёстил говтын явбал гойхын жилж үзнэ гэж миний ээж хэлдэг байсан. Энэ бол хүний амьдралын урт айнд бол жаргаж шимэдэн, зовж шимэдэн. Тэгэхээр хүн одоо нэг насандаа одоо өөрийн зовсон зорилгодоо сайн сайхан амьдралынгаа төлөө дөөшөө төмөлжил явах хэрэгтэй. Тэгээд одоо манай ээж дандаа хэлдэг. Нохоо хусахаараа хусжилэг, төмөө явхаараа явжилэг. Хүн элдвэр хөлүүл хэлжилэг. Идсэн өрөө хухаарч идэгсэн доо ногоордог юм аа. Өөрийнхөө явжилэвэл зам мөрчин гардаг юм аа гэж илэрхэлдэг. Эхлээрээ одоо амьд бол алтан аяганаас усуунаа гэж одоо анти голтыг сайн сайхан өөрийн зорилгодоо хүрж явах юм бол өцсийн өсөд өөрийн үзнэ гэсэн сайхан зүйл өхнөөр үзэж чаднаа гэж ойлгож байна. За баярлалаа. За сайн ч багш бол өөрийн өөж нь барах 100 орцсон шүү дээ. 100 наслаа гэж болно. Тэгэхээр хүмүүс нэртэй төртөө явна гэдэг нь ямар нэгэн талаар бүр байж болно. Бүхий юмыг бүгдийг хамаарах төдий биш ээ. Ямар нэгэн талаар, ямар нэгэн хэлбэрээр, ямар нэгэн уулгаар өөрийн нэр төрөө авч явж болно. Тэгэхээр тэр нэр төр нь энэ нэг гэр бүл, энэ нэг үндэстэн ухсаатан, энэ нэг дэлхийн ертөнцид хаана хилийн хязгаар гэж байдаггүй өөрийн нэр төрөл авч явдаг. Тийм учраас хүн бага наснаасаа өглөө нас хүртэл олон сургаалыг хүртдэг. Тэгэд олон замаар явдаг. Ямар замаар яаж явсан ч хамгийн сүүлдээ өчсөй хойчстой ямар нэгэн өв соёлоо үлдээгөөд өгч чадвал тэр нь уламжлан жалгамжилнаа. За баярлалаа. Ингээд 2 дугаар багийнханда микрофоноо тушаана. За тэгээд одоо үргэлжилсээр ер нь одоо өтлөө нас руугаа явж гин. Ингээд 2 дугаар багийнханда тушаая. 8 намсраа шиг баян яв, найдан зүдэг шиг үнэр яв. Тэр бол 8 намсраа гэж бол ах トゥ 8 баян хүн байсан юм гинэ. Өнгөрсөнд. Найдан зүдэг шиг үнэр яв гэдэг нь бол 16 бүрэн бүтэн ах トゥ байсан юм гинэ. Тэгээд одоо буурал болж буян хадгал гэдэг бол манай олон настангууд ихэлдэг юрэлээ.
За одоо өсгдөр эхлэлтийн чиг байсан өнөөдөр төгсгөлийн чиг ойртож ийн. За тэгээд одоо насны буурлуудыг хэлж ийн, намаа шилж ах шиг болчихлаа, гантнуур ах иш ерөөж ах шиг санагдаж ийн. Гэхдээ энэ бол хүн төрөлх элтний жим ёс гарч болдоггүй тийм нэг сайхан зам. Одоо хүн бүгд баатар болдоггүй, хүн бүгд агуу их хүн болдоггүй, хүн бүгд хүслөө биелүүлж чаддаггүй. Гэхдээ одоо хүн өөрийнхөө одоо энэ хувийн замаараа өөрийнхөө энэ хувь заяагаараа үр хүүхэдтэй туйлын хүндэтий, туйлын одоо хүндэтгэлтийн ингэж одоо насыгаа төгсгöдөг улсууд байна. Гэвч бүтөөсөн бүх зүйлээрээ хийсэн бүх явдлаараа түүхэнд тэмдэглэгдэж. Жишээлбэл одоо шүлэгчин хүн, дуучин хүн энд байж байгаа. Тэ. Дурлалын сайхан, хамаг сайхан, дуу хамтран зохиох юмсан, дуулим хорвоод хамтал жаргаж, дуудаа шингэж үлдэх юмсан гэж байна. За энэ бол эд хүн нас барчихад дуун дуулгадаад, дуу нь бол ингээд үе дамжаад уламжрагдаад. За энэнийг бол дуундаа шингэж үлдэнэ гэж байгаа. Энэнтэй адилхан за ингээд бол одоо уйлс бүтээсэн, одоо ямар ном дэвтэр зохиосон. За тэгээд одоо манай юун дотор чинь алдартай сайхан роман тууж, түүхийн сайхан номнууд, тэр номны эзэнгүүд түүхэндээ шингэж, за тэгээд бол нэг энэ ертөмжид шингэж ингэж үлддэг юм байна. Тэгээд одоо энэ хүн бүгд одоо хүслөө биелүүлж чадахгүй ч болсон хүн бүгд бас одоо ингэж хүслийнхээ төлөө, хүндэтгэлийн төлөө, нэрийн төлөө, ажил амьдралын төлөө, үр хүүхдийнхээ төлөө одоо ингэж их төлөв зүтгэдэг юм байна. Тэгэхээр одоо насны томоотын улсуудаа үлнэ. Төрдөө нэртий, түмэндээ цогтый, улстай алдартий, олондоо солтый, өвчнгүй тахалгүй, үлдий бүлэгтий сайхан жаргаарай гэж насны түмнээ одоо ингэж одоо бүлэгшөөж, бүлэгдэж явдаг юм байна. За тэгээд баярлалаа. За баярлалаа. Шаховч маань сайхан өрөдөр бас өргөлжилж байна. Харин тийм шүү дээ. Үнэхээр хүний нэг нас гэдэг бол ирээнтэй, бараантай, энгэлтэй, донголтой, эрэстэй, чулуутай гэдэг шүү дээ. Тэгээд манай нэвтрүүлэг бол хүний одоо нялх баг үеэс хөөхд үе, тэгээд өсвөр үе, залуу үе, одоо тэгээд өтлөө нас руугаа ороод явж байна. Ингээд манай одоо дараах ээлж бол манай 4 дугаар баг дээр хурж ирчээ. Сайн байна уу? Өнөөдрийн хоёуд их сэжил өндөр баяртай байна. Та бүхэндээ баярлаж байна. Чигэд нэг дуу дуулж өгье. За. Зориг гэс хүнд хэрэгтэй юм байна. Соёл шүү ави зоригоор явж юм хүн юм а. Солонагарен хага магасгүй жора марим небе хага тага зонин клсаша хагал сугужен зоригнил хатуда хага магасгүй баярлаа. Анх таашиж баяр хүргэе. За, юм багш манд өгнө. За, манай багийнхэн бас ерөнхийдөө дөр үеийн баримжаагаар бол одоо насны багт орох юм байна шүү дээ. Бүрэл 60-ыг нэлээд даваад 70 бол 2-3 дутуу байж их юм аа. Тэгтээ өнөөний амьдрал сайн бид нас явж гин гэж ерөн санддаггүй юм байлээ. За тэгээд өнөөдрийн энэ удааны энэ сэдв бол амьдралын зорилго юу вэ гэж, амьд явахын утга учир юу вэ гэсэн энэ сэдвийн тойронд эхлээрээ бол амьдралын зорилгыг хамгийн дээд хэмжээгээр хураангуйлбал зол жаргалыг өгөөдөж, зол жаргалыг өдлөхийн төлөө. За тэгвэл энэ зол жаргалыг өдлөхөд одоо энэ дотор олон агуулга багт нь нэр төр. Тэгээд манай настангууд бол ийгэж хэлдэг. Дуудах нэрийг аав ээж өгдөг, дуурсах алдрыг өөрөө олдгоо гэж чармаж яваарэ гэж. Тэгвэл одоо амьдрал бас их олон арга хэлдэг байна. Одоо хөдөө
малжих амьдралд бол ийгэж хэлнэ. Хүүгэд жоохон хүүгдийг бол одоо баг ажилд цагаараагүй хүүгдийг ус мэдхгүй бол суваад байгаа. Бүлчээр танихгүй бол зөөр дагаа гэж. Энэ бол нэг амьдралын арга хэрэглүүр ботын юм хэлж өгнө. Бас их олон сэрэмжлүүлэх өгөлдөг. Гашууны ид бол амтын мэднэ. Гаслны амс бол жаргалын мэднэ гэж. Би одоо най хурцлаа одоо явсан замааныг эргчүүлэхэд нэр гармаар одоо ажил хийсэнгүй шиг. Гэвч одоо нэг бодоход эргчүүлээд үзвэл бас зүгээр соосонгүй юм байна гэж бол надад өөртөө төрөгч байна. Тэгвэл энэ 50 жилийн хооронд эргчүүлээд бодоход өнгөрсөн дөрвөн санаанд ороогүй. Тэгээ орчин одоо эргчүүлээд бодоход бол бас нэлээд юм хийсэн байна. Зүгээр суусангүй юм байна. Өөрийнхөө төлөө хоосон тэмцсэнгүй юм байна. Хөрөнгөр нутгийн ард түмэнд чадах чинээгээр чармэж jutгсан хөрөнгөр хотын соёл иргэншлийн төлөө өөрийн бой бүхий авьяас чадвараа ургасан юм байна гэж төрөгж байна. Энэ нь бол одоо над хамгийн их бахархал болж байна. Бусд багийнхаа олон сайхан настайхаа сургаал, хөдөлмөрийн үр бүтээл, одоо нэг насныхаа энэ үр жимсийг эдэлж бахархаж яваа настайхаа сургаалыг сонсоод одоо би ч бас сэтгэл хөдлөж байна. Тэгээд одоо би өнөөдрийн нөтрүүлүүд бас өөжтэйгээ цуг хөрлөцөн ирсэн. Тэгээд өөж минь ч гэсэн бас одоо өтлөө насныхаа жаргалыг өдөлж одоо өр хөхтийн сайхныг үзэж явж гэнэ гэж би бодож байна. Тэгээд бид залуу насны хүнд авч эхлүүл өтлөө нас гэдэг орог нэлээд хол юм шиг л санагддаг. Одоо надад ч гэсэн адилхан. Гэхдээ хүний амьдрал гэдэг чинь одоо залуу насл байх юм бол лавтай өтлөө насанд хүрнэ айл нэгэн өдөр. Тэгээд одоо манай өнд сууж байгаа буурлууд ч гэсэн бүр залуу насаасаа явж ирсэн учраас одоо ийм сайхан хөдөлмөрийн өр бүтээл, шилдэг гавьяа зүтгэлийг байгуулж энд ингэж дүүнраараа ингэж хөндлүүлж сургаалаа хайрлж ийгж сууж байгаа. Тэгэхээр бол энэ залуу насны улдуудад бол өтлөө наснаа энэ наснаа яаж өнгөрүүлнэ, яаж одоо өтлөө наснаа ямар шохон хүн болно вэ гэдгийг бодох мөрөөдөл хүсэл шаардлага бол өөрийн буйдаа тавих ёстой. Тэгэхээр би бүх залуусууд гисэнгүй өөрийн буйдаа зориулаад ертөнцийн 3-1-ийг хэлье. Гарамгай хөдөлмөр буян чимэг, гавьяа зүтгэл насны чимэг, ганцх цөлм өмөөлийн чимэг гэдэг нэг ертөнцийн 3-ыг хүргье. Баярлалаа. Сайн баярлалаа. Хүндэт үзэгчтэй, Эрдэнийн чулуу уулын чимэг, өтлөө настад гэрийн чимэг гэдэгчлэн ахмуудаа хайрлах, мөн одоо наснаа хүндлэх, тэтгэх нандин чанар, мөн одоо насан залуудаа чармайвал өтөлсөн хойноо жарганаа гэдэг одоо зүтгэлийн аж хариуг өвгдийнх сургаалаар дайлан хүндгсэн ширээс нэвтрүүлгийн маань 10 дахь дугаар ийхүү амжилт дүүрэн жаргах боллоо. Хойморт маань морлон цаацсан эрхэм хүндэт ахмад томоотод телевизээ сонирхон суугаа эрхэм хүндтэй үзэгчд та бүхэндээ 100 насалж 6-тай таягаа тулаж өр аж зээнэр тань хоймрыг танд өргөж урд насалж удаан жаргаж байхын хамгийн дээд сайхан жаргалыг өргөн дэвшүүлж энэ дугаарын нэвтрүүлгээ энд хүрээд өндөрлүүлье. Баярлалаа эрхэм хүндэт үзэгчд та бүхэндээ.